За нэгтлэн модох хүртгэлийн үндэс хичээлийн 1-р сэдэв болох нэгтлэн модох хүртгэл бол бизнесийн хэл юмаа сэдэвт лекцийг авч үзье. За уг лекцийн хүрээнд 1-р нэгтлэн модох хүртгэлийн тухай үүсэл, хөгжил, ойлголт, төрөл, мэдээлэл хэрэглэгчдийн тухай нийтээр хүлээн зөвшөөрсөн зарчим, нэгтлэн модох хүртгэлийн мэдээллийн систем болох нь мөн нэгтлэн модох хүртгэлийн хууль эрх зүйн зохицуулалтын орчныг авч үзэх юм аа. За нэгтлэн модох хүртгэлийн тухай ойлголт хэмээх 1-р сэдэв. Нэгтлэн модох бүртгэл нь аливаа байгууллагын үйл ажиллагаа үр дүн бүртгэн тайлагнаж хэрэглэгчдэд хүргэдэг тул түүнд илэрхийлэгдсэн мэдээллүүд нь бодитойгоор тодорхойлогдсон байхыг шаарддаг. Энэхүү мэдээллүүд нь тодорхой тогтсон нэр томьёоны дагуу тоон үзүүлэлтээр тайлагнгийн хэлбэрээр довч илэрхийлэгддэг. Аливаа байгууллагын бодит хөрөнгө болон санхүүгийн байдлыг өнгөрсөн одоо ирээдүйтэй нь харьцуулж төлөвлөх, дүн шинжилгээ хийх улмаар үнэлэлт дүгнэлт өгч үйл ажиллагаандаа зохицуулахад чухал хэрэглүүр нь болдгороо онцлогтой юм аа. Хөрөнгө, үр төлбөр, эзний өмч, орлого, зардал, мөнгөн гүйлгээ, нэг чувцаанд ноогдох ашиг зэрэг нэгтлэн модох бүртгэлийн тухай бүхий л нэр томьёонууд нь бизнесийн ертөнцид өргөн хэрэглэгддэг төдийгүй бүхий л нийгмийн хүрээнд ашиглагддагаараа онцлогтой давуу талтай юм аа. Аливаа аж ахуйн нэгж байгууллага бизнесийнхээ үйл ажиллагааг амжилттай эрхлэх, үр ашигтай харилцааг холбоо тогтоох, мөн хөрөнгө оруулагч, удирдлага болон шийдвэр гаргагч хэн бүхэнд нэгтлэн модох бүртгэлийн нэр томьёо зарчмыг сайн ойлгож үйл ажиллагаандаа ашиглах, бизнесийн хэлээр харилцах боломжийг бүрдүүлж байдаг. Ийм нэгтлэн модох бүртгэлийг судлах нь зөвхөн нэгтлэн бодогчид, санхүүгийн ажилтан албан хаагчид, мэргэжлийн сургуулийн оюутнууд төдийгүй бизнесийн үйл ажиллагаанд оролцогч хэн бүхний мэдэж байх шаардлагатай зүйлс болдог учраас нэгтлэн модох бүртгэл бол энэ утгаараа бизнесийн хэл болж өгдөг. Нэгтлэн модох бүртгэл нь зардлын бүртгэл, удирдлагын бүртгэл, аудит, татвар зэрэг олон төрлийн чиглэлүүдийг агуулсан ерөнхий нэр томьёо юм аа. Ингээд нэгтлэн модох бүртгэл гэдэг нь эдийн засгийн үйл ажиллагааны байдал, үр дүнг бүртгэх, хэмжих, тайлагнах, тайлбарлах, тодорхойлох, хэрэглэгчдэд мэдээлэх бүхий л цогц үйл ажиллагаа юм аа. Хүний нийгэм бий болсон цагаас эхлэн нэгтлэн модох бүртгэл нь үүсэлтэй гэж авч үздэг бөгөөд энэ хэмжээгээрээ хүн үүсч хөгжих тэр шинжлэх ухааныхаа үндсэлтэй үүнд суурь нь тавигдаж эхэлсэн нь байна. За нэгтлэн модох бүртгэлийн үүсэл хөгжлийг авч үзэхдээ хүний нийгмийн анхны үүсэлтэй нэгт холбож үздэг ба энэ утгаараа хөдөлмөрийн хуваар нарийч боол перлийн нийгмийн үед мөн тэр үеийнхаа нийгэм эдийн засагтай тохирон бүртгэл үндэс хөгжих суурь нь тавигдаж эхэлсэн. За ингээд хамгийн анх шинжлэх ухааны үндсэлтэй нэгтлэн модох бүртгэлийн үндэс суурь нь 1494 онд Италийн эрдэмтэн Лука Пачологийн бичсэн бүх арифметик геометрийн пропорц ба харьцааны тухай цогц сургаал номондоо данс давхар бичлэлтийн систем гэсэн нэгэн үлгийг оруулж ирсэн бөгөөд энэ нь нэгтлэн модох бүртгэлийн шинжлэх ухааны үндэстэй хөгжил суурь тавигдсан гэж авч үздэг бөгөөд өнөөдрийг хүртэл Лука Пачологийн үндэслэсэн данс давхар бичлэлтийн системээр нэгтлэн модох бүртгэлээ хөтөлж байгаа. За харин манай улсын хувьд 1924 оноос Оросын бүртгэл нэвтэрч эхэлсэн бөгөөд үүнтэй холбоотойгоор нэгтлэн модох бүртгэлийг хөтлөх мэргэжилтэй боловсон хүчин зайлшгүй шаардлагатай болсон учраас 1924 онд нэгтлэн модох бүртгэлийн төр сургуулийг сангийн яамны дэргэд анх байгуулагдсан. За энэ үеэс хойш Монгол улс нь 1926-аас 1961 онуудад меморал ордерын системийг, 1961-ээс 91 онд журнал ордерын системийг нэвтрүүлэн хэрэгжүүлж эхэлсэн ба 1990 оноос Монгол улсын зах зээлийн эдийн засаг чиглэлсэнтэй холбоотойгоор нэгтлэн модох бүртгэлийг олон улсын жишгт ойртуулах шаардлага гарч ирсэн бөгөөд энэ үеэс эхлэн нэгтлэн модох бүртгэлийг олон улсын стандартын дагуу бэлтгэн хөтлөж өнөөдрийг хүртэл хөгжүүлж ирсэн. За ингээд нэгтлэн модох бүртгэлийн тухай хуульд аж ахуйн нэгж байгууллагын санхүүгийн тайлан нь нэгтлэн модох бүртгэлийн олон улсын стандартад нийцсэн байх ёстой хэмээн зааж өгсөн байдаг. За дараагийн дэд сэдэв болох нэгтлэн модох бүртгэлийн төрөл.
Нэгтлэн бодох бүртгэл нь санхүүгийн бүртгэл, удирдлагын бүртгэл, зардлын бүртгэл, татврын бүртгэл, улсын секторын бүртгэл гэсэн бүрэлдэхүүн хэсгүүдтэй бөгөөд зардлын бүртгэл нь бие даасан байдлаар орших боловч санхүүгийн бүртгэл болон удирдлагын бүртгэлийг мэдээллээр хангах үүрэгтэй бүртгэл юм аа. За санхүүгийн бүртгэл бизнесийн байгууллагын талаарх эдийн засгийн тоон мэдээллийг гадны хэрэглэгчдэд хүргэх хэрэгсэл юм аа. За янз бүрийн хэрэглэгчдийн олон талт ашиг сонирхлын улмаас санхүүгийн бүртгэл нь тодорхой хэрэглэгчдийн тусгай хэрэглээнд биш харин ерөнхий мэдээллийг бүрдүүлдгээрээ онцлогтой. Ийм учраас санхүүгийн бүртгэлийн орц болох тайлангууд холбогдох нэмэлт тодруулгууд нь ерөнхий мэдээллээр хангахад чиглэгддэг. Энэ нь бизнесийн байгууллагын ашигт ажиллагаа санхүүгийн нөхцөл буюу төлөв байдлын өөрчлөлтийн талаарх мэдээллийг агуулж өгдгөөрөө онцлогтой. Удирдлагын бүртгэл нь дотоод хэрэглэгч болох удирдлагад бизнесийн үйл ажиллагаагаа урьдчилан төлөвлөх, хянах, зохион байгуулахад шаардлагатай мэдээллийг бүрдүүлэх үүрэгтэй юм аа. Удирдлагын бүртгэлийн нэг бүрэлдэхүүн хэсэг болох зардал, өртгийн бүртгэл нь үйлдвэрлэлийн үндсэн үйл ажиллагаа хянах, бүтээгдэхүүний үн тогтоох, үр ашгийг дээшлүүлэх, шаардлагатай түүхийд материалыг захиалах, татан авах зэрэг шийдвэрийг хэрэгжүүлэхэд холбогдох мэдээллээр хангах үүргийг гүйцэтгэдэг. За ингээд санхүүгийн бүртгэл, удирдлагын бүртгэлийн хоорондын ялгааг авч үзвэл дараах байдалтай байна. За нэгдүгээрт нь хэрэглэгчдэрээ ялгаатай, хоёрдугаарт зарчмаараа хэрэглэж буй зарчмаараа ялгаатай, гуравдугаарт стандартыг баримтлах зүйлээрээ ялгаатай, дөрөвдүгээрт цаг хугацааны тухайд ялгаатай, тавдугаарт хэмжиж буй хэмжигдэхүүнээрээ ялгаатай гэх мэтчлэнгийн ялгаанууд нь санхүүгийн бүртгэл, удирдлагын бүртгэл хоёрын гол ялгаанууд болж өгнө. За улсын секторын нэгтлэн бодох бүртгэл нь засгийн газрын сектор дахь санхүүгийн бүртгэлийн хувилбар бөгөөд нэгтлэн бодох бүртгэлийн нэг бие даасан хэсэг юм аа. Улсын секторын байгууллага нь бизнесийн байгууллагатай адил ашигын төлөө биш харин ард иргэдтэй үзүүлж буй үйлчилгээний чанараар хэмжигддэг байгууллага юм аа. За татврын бүртгэл гэдэг нь нэгтлэн бодох бүртгэлийн аргаар татврын нөлөөллийг тооцох замаар татвар ноогдуулах орлого, ноогдох татврыг тодорхойлж бүртгэх, тайлагнах арга зүйг хэлдэг. За дараагийн дэд сэдэв нэгтлэн бодох бүртгэлийн мэдээлэл хэрэглэгчид. Нэгтлэн бодох бүртгэлийн эцсийн зорилго нь хэрэглэгчдийг дүгнэлт хийх болон шийдвэр гаргахад шаардлагатай эдийн засгийн мэдээллээр хангахад оршино. Энэхүү мэдээллийг аливаа үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд бэлтгэн гаргах бөгөөд хэрэглэгчдийн хэрэгцээг хангахын тулд санхүүгийн тайланг үнэн зөв толиулах шаардлагатай байдаг. Тухайн байгууллагын зорилго үйл ажиллагааны онцлогоос хамаарат мэдээллийн хүрээн янз бүр байж болох ба хэрэглэгчдийн мэдээлэл ашиглах зорилго нь ч өөр байж болно. За иймээс нэгтлэн бодох бүртгэлийн мэдээлэл хэрэглэгчдийг гадаад хэрэглэгчид, дотоод хэрэглэгчид гэж хоёр ангилдаг. За гадаад хэрэглэгчид нь бизнесийн байгууллагатай санхүүгийн талаар шууд ус холбоотой хэрэглэгчид, бизнесийн байгууллагатай санхүүгийн талаар шууд ус холбоотой хэрэглэгчид мөн төрийн болон олон нийтийн байгууллагууд ордог. За харин дотоод хэрэглэгчдэд удирдлага, албан хаагчид байгууллагын дотоод аудиторуудыг авч үздэг. За дараагийн дэд сэдэв нэгтлэн бодох бүртгэлийн нийтээр хүлээн зөвшөөрсөн зарчмууд. За санхүүгийн мэдээллийг гадаад хэрэглэгчид янз бүрийн шийдвэр гаргахын тулд ашигладаг бол энэ мэдээлэл нь мэдээж энгийн ойлгомжтой үнэн зөв байх үүднээс нэгтлэн бодогчид ажиллагаандаа дараах нийтээр хүлээн зөвшөөрсөн бүртгэлийн зарчмуудыг мөрдөж ажилладаг. Санхүүгийн тайлан бэлтгэхэд ашигладаг зарчим болон тооцон хэмжих арга зүй стандартуудыг нэгтлэн бодох бүртгэлийн нийтээр хүлээн зөвшөөрсөн зарчим гэж нэрлэдэг. За нэгтлэн бодох бүртгэлийн нийтээр хүлээн зөвшөөрсөн зарчмыг дотор нь хоёр ангилдаг. Нэгдүгээр үндсэн буюу анхдагч зарчим, хоёрдугаарт ерөнхий буюу туслах зарчим гэж хоёр ангилна. За үндсэн буюу анхдагч зарчимд ямар зарчмууд орох вэ гэхээр хоёр талт зарчим, мөнгөөр хэмжих зарчим, өртгийн зарчим, материаллаг байх зарчим, бие даасан байх зарчим, уялдаад зарчим, орлого тооцолтын зарчим. Эдгээр зарчмуудыг анхдагч зарчим гэж нэрлэдэг. За харин ерөнхий буюу туслах зарчим, үнэн зөв байх, зэрэгцүүлэх, доктортой байх зарчмууд хамаарна. За дараагийн дэд сэдэв нэгтлэн бодох бүртгэлийн систем, мэдээллийн систем болох нь
Байгууллагын үйл ажиллагаатай холбогдсон гарч байгаа ажил үйлгээг ангилан бүртгэх, нэгтгэн боловсруулж мэдээлэл бэлтгэхэд оролцож байгаа боловсон хүчин, бүртгэлд хэрэглэж буй арга технологи, бэлтгэн гаргаж байгаа тайлан, тэдгээрийг хэрэгжүүлж буй үйл ажиллагааны нийлбэр цогцыг Нэгтлэн бодох бүртгэлийн мэдээллийн систем гэж нэрлэдэг. Нэгтлэн бодох бүртгэлийн тогтолцоо нь аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагаа хөтлөн явуулах, хянах, санхүүгийн нөхцөл байдлыг тайлгнахад шаардлагатай мэдээллээр удирдлагыг хангадаг зохицолбор ойлголт юм а өөрөө. За байгууллага нь Нэгтлэн бодох бүртгэлийн сайн тогтолцоотой байх явдал нь оновчтой бодлого, шуурхай боловсруулалт, зөв зохион байгуулалтыг шаарддаг. Нэгтлэн бодох бүртгэлийн мэдээллийн систем буюу мэдээллийн системийн боловсруулалт хийж байгаа байдлыг дүрслэлбэл орц боловсруулалт буюу гарц үгээр Нэгтлэн бодох бүртгэлийн мэдээллийн систем гэж авч үзэж болно. Тэгвэл орц буюу боловсруулалт гарцыг Нэгтлэн бодох бүртгэлийн зүгээс нь авч үзэх юм бол орц нь анхан шатны баримтууд, боловсруулалт нь Нэгтлэн бодох бүртгэл. Гарч байгаа гарц нь тайлангууд юм а. Өөрөөр хэлбэл Нэгтлэн бодох бүртгэл бол мэдээг боловсруулж мэдээлэл болгон гаргах бүхэл бүтэн мэдээллийн цогц систем юм а. Нэгтлэн бодох бүртгэлийн эрх зүйн орчны зохицуулалт. Нэгтлэн бодох бүртгэлийн практикт дагаж мөрдөх хууль, зарчим, стандарт нь түүний эрх зүйн орчныг бүрдүүлнэ. Өөрөөр хэлбэл улс орон бүхэн өөрийн онцлогийг харуулсан Нэгтлэн бодох бүртгэлийн хуультай, заашгүй дагаж мөрдөх зарчимтай, олон улсын стандартуудыг дагаж мөрддөг. Эдгээрийг баримтласнаар Нэгтлэн бодох бүртгэлийн үйл ажиллагаа стандартын дагуу, хууль эрх зүйн дагуу хэрхэн зөв явагдаж байгаа нь харагдах юм а. Өөрөөр хэлбэл Нэгтлэн бодох бүртгэлийн хууль, аудитын тухай хууль, Нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт, санхүүгийн тайлгналын олон улсын стандарт зэргийг баримтлан бүртгэлээ хөтлөх нь ойлгомжтой юм а. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.